Аялгаа, миний охин яагаад хичээлээ хийгээгүй юм бэ? Таах сайхан дулаахан байна шүү. Аа, сайхан сайхан. За, баярлаа, баярлаа. Аа, би хичээлээ хийж штэ. Юу хичээ, чи юу яриад байгаа юм? Уумар өнөөдөр. Хүүхдийн эрх нь тэдний нас хүйс, нийгмийн гарал, биеийн хөгжлөөс үл хамааран бүгдэд адил тэгш эрх байна. Гэхдээ хүүхэд томчуудтай адил өөрийн эрхийг бусдаас шаардаж чаддаггүй. Тиймээс хүүхдийг өөрийн эрхээ эдэлж зөв сайн хүн болж төлөвшөхт нь төр засаг, аав ээж, асран хамгаалагч, эмээ өвөө, сурган хүмүүжүүлэгчид нь тэдэнд эрхийг нь зааж сургаж, эрхийг нь эдлэх нөхцлөөр хангах үүрэгтэй. Иймд хүүхдийг эрхээ эдлэхэд нь тусалцгаая.